Ямар ч сайхан байна. Найз нь уралдаан шалгалтанд унчаад бүр балаад явж байна. Тэгвэл бидэн дээр очлоо. Аав ээж хоёр маань намайг эрдэмтэй хүн болгох гэж зэтгээд байдаг. Би чаддаггүй. Малчин хүн гэж намнаас хав байдаг юм биш. Мал дагвал ам тосдно. Ажил хийвэл алдар олно гэдэг шүү дээ. Нэрээ би та нартайгаа хамт байгаад л исэн бол өдөөд ингээд гадаад ч явах байсан билээ. Хамбургт ирэхгүй нэ. Явах цаг болчихлоо орё. Баяртай. Их юм зэрэг. Таныг аргийн маа гэдгүү. Мараг алдчих төглөө шүү. Таны тухайн арга бичгээр хэвлэлийн газараас явж байна. Надад яриад ах юу ахав те. Тэгээд шиярах цаг алга байна. Тэгвэл дархан хүртэл хамт явна. За тэг. Үгүй би явахгүй. Баяртай. Зайлуу. Босоодаач. За. Ичгээд юм бэ? Хотлаач те. Агима. Хэн бэ нөө? Сайн. Ма. Баярлалаа. Ой, яа сайн уу? Чи ташгааснаа. Авса. Манайга танилц. Отон. Акин. Сайн байна. Боцтой цахилгаан бичээ. Бичнэ. Юм хэрэг зогсож байна. Гэлэн хахаас өмнө хот яваад би чамд мал уран цанц авчих гэсэн. Залуу хүмүүсийн амьдралын зам алхам тутамда сонирн байдаг шүү дээ. Та илгээтэй хөдөө гарсан нөхдөй хатхой ярил та. Баярлах баяр. Шантах бэрхшээл тохиолдож байсан л да. Should we
10 дугаар ангид төгсч хөдөө гараад мал маллах саналаа гаргаж ангиар энэ нутагт ирсэн. Говь нутаг ширүүн хэцүүл гэж ярьж байсан. Харин одоо бол энэ байгаль нүдэнд тасаад хамгийн сайхан харагдах болж байна. Бид 25-д ирсэн. Одоо дор бүрийн ажлаа аваад тус-тусдаа гарсан. Өнөөдөр бид эвлэлийн хурлаа сөрөгийн бэлчээр дээр хийж байгаа юм. Хүүхдүүд агимага хариуцж яв малыг хувааж авах зүгтэй. Агим өөрөө дургуутсан хамаагүй. Би энд мал маллах гэж ирсэн болохоос биш. Ажилгүй ямар ч бүтээлгээс авахгүй. Би яасан ч чадахгүй. Заах юм. Зохион байгуулж удирдана гэдэг маань хамгийн хариуцлагатай хэцүү ажил. Ер нь бүх ажил зохион байгуулалт санаачлагаас шалтгаалдаг болохоор нөхдөний чинь амжилт чамаас л хамаарна гэсэн. Тэгэхээр чи энэнийг ойлгож нөхдийнхээ итгэлийг биелүүлэх хэрэгтэй. Агимаг эвлийн үрийн дарга болгож хариуцсан малын бид хувааж авах зүйл бидтэй. Би өөрийнхөө дааж авсан мадаа өөрөө л марлна. Тэнцэнгүй хэлдэг зүйтэй гэж бодож байна. Агима нөхд чинь чамд өндөр итгэл хүлээл гэж байна. Чи энийг заавал биелүүлэх ёстой. Нэгдлийн нам захиргаач гэсэн чамайг зохион байгуулах чадвартай гэж над ярьж ирсэн. Тэгэхээр би ч гэсэн хүүхдүүдээ санал хэлдэг юм чинь. Хүүхдүүдээ тэрхэндээ. Хүй, цэцэг болоод л. Хорол тусах гэж байгаа ирвэ. Чи яасан бэ? Морь босгаад явуулчих юм. Морь босгосон нь үний юм уу та? Мориндоо мордож чадлаггүй яваад ирж байгаа юм биш үү? Дараагийн хурдыг хизээ хаан хийх вэ? Дараа сарын сүүлээр эндээ хий. Хэх үү? Энцэнгүй. Эдийн хавыг бамбаруу шат гэдгийг. Та тэр хавыг хардав? Хөөе. Кучи нэрэлэнэ олимпийн бамбаруу шарах юм уу да? Кэби насараа энэ газар нутгалахтаа ёор анзаардгүй байх юм байна. Хэдэн нэрмэн гэрханыг ямагс хийдээсэж боддог болсон юм аа. Баяртай Энцэнгүй. Баяртай. Баяртай юм аа. Баяртай. Охин. Юунд болсон? Чамайг үйлдвэрлэлээс хол хөндөй бай гэсэн хэрэг биш шүү. Мал малгааг мэдэж байж сайн зохион байгуулж чадна. Мэдв. Мэдв болов. Гэрээ санчана уу? Саналгүй яах вэ? Би саяхан ээжигээ зүтгэснээс хойш бүр ч их санаа зовоод байна. Агимагаас л болж бид бүр сургуульчгүй баларч байгаа. Гүн нөгөө илгээл дээр гах сайхан гэдээс нь одоо хаа байна? Гадаа гандаж хөдөө хөхөрч бичээр дагж яваагаас л өөр юм алга. Уг нь малчин болох сайхан л да. Даанч гэрээсээ хол говийн нарамж харагдах нь хэцүү юм. Хөөе та чинь юу хийгээд байна? Наач насана. Ямар айхтар халуу өдөр вэ? Чи бас нэг хашаар хоёрын байж гэдэг үс юм аа? Энэ эдгээр ирдэг байсан чинь та нараа. Энэ нутгийн унгалгүй одондоо тусдаж олсноо ууж явдаг хүнтэй. Манай нутгийн майдрын хүүхэд нэг юм ажил төлөвлөхгүй юм байна. Ажилгүй гинэ? Хүн зүгээр залуу л да. Сэрэгт яваад техникийн мэрэгжилтэй болж ирсэн юм гинэ үлээ. Мэргэжлийн ажил хийнгээд мал дээрч харддаг ингээд явдаг дам шиг байгаа. Даргад даахайсаа. Бидэнд эрэгтэй хүний хүч хэрэгтэй шүү дээ. Долоон банд маань цөөдөд байна. Наац яа. Одоо энэ их нэрхтэй болцсон дам шиг бидэнд хэрэг болдог ш. Марг хойт насны юм даа.
Засрахгүй гэж юу? Гэн малчуудтай мал мэдтгэл үнэлтэй. Зэнзунга. Тачиас апартамент. Вигизэт. Нүргэттэй зүрх гिचгдээд байгаа. Цогтоо там шиг мэн явж цогтоо тааждаг юм бол. Хүүхдийн шүү, хүүхдүүд байх чинь. Чааваса. Тамаа бүгд хайцсан. Зайду. Уртахаргу тамхон чудовай. Урдууч нураагаад хөө хойдууч өргөөд хөө. Ууланч байжээгүй дээ. Хэдэн мад нөмөртэй юм? Ха, нэг. Хэчиуч. Мама гав. Танди шойла. Зүгээр. Чи яаж байгаа юм бэ? Цогтуу хүн гар хөдөг гинтэйчүүл яа. Агима. Мадгайг нь авч өгөөд юм чи не боо юм. Сайн ч юм уу. Сумын заахантай хүнч. Харахад чөргөс ч гэсэн шөрмөстэй хөө шүү. Та нар тэрэг бол тусалж болно. Тусалж яваад их баярлах байна. Цогтуу харам талхай болчихвол яах юм бэ? Яахаасэ? Манай баригад нэг шин залуутай олно. Ер нь энэ залууг ятгахад манай баригадад орчих юм биш байгаа. Заадын зунга. Баяртай. Чу. Сумын олцоод явж. Чи дахиад ажил гойж очоо юу? Дарга нар байна уу? Авардагч л байна. Айргу. Гэмээр дамаа бодорчтэй. Нахватана нэгдлийн орлог дарга болсноос хойш минь тусаач мэдэхгүй их сагаад байгаа хүн. Хиний гол усныхан чинь биендээ тусуулахад яах вэ? Намайг нэгдлийн мад авгүй. За Цэрэгч явахаа өмнө хэдэн адуу нууранд орвол төлбөрт орж байсан хүн одоо чадахгүй гэл. Зөв биз дээ. зөв. Тэгсэн чинь давнаа дарга. Тэр чин цаг зуурын бэрхшээлээс болсноос биш. Чиний буруугаас болсон юм бишээ. Чамайг нэгдэлдээ сайн ажиллаж байсныг мэднэ гэж намайг хөөргөж. Тэгэхээр би нэгдлийн ажлыг хийгээ зүтгээд байсан. Ястай. Тэгэлгүй яах вэ? Замтай илгээл дээр дайрлаа. За. Тэнзүнгаа хэдэн хүүхдүүдийг захирч байна да. Илгээлтэй нэзэд гэж нэг хэдэн хүүхдүүдэд энэ нэгдлийн аль өлегтэй тарган затгалан малыг өгөөд одоо бүр тарга твэргэн алдаж гүйцээд байгаа юм. Манай тарга нарчтэй бензин гэж магтаад баг. Гүйцэл цаатгач намайг яалаа. Нэгдлийн хэдэн төлөг өгсөн чинь нэгдлийн мал өгч байдаг. Өөрийнх нь тарган затгалан мал дахиж явдаг. Бид бүсүүж шахаагүй юм. Бензинчтэй. Хүний мөсөр муухан шүүд. Чи бензинтэй хадивж мараацнаас мотогорахыг аппаратч явбал дээр байдаггүй дээ. Алиуха. Нөгөөх шинэ юмнасаа хүдэр тамсуулаач. Эртээ хангаа гэсэн чинь шам байгаа юм шүү. Гохоо манай нөгөө хэдэн шатсан байдгүй шүү. Эртээ
имзүү урагшаал гарсан юм байгаа нь л та. Тэрнээс хойш сургалга. Тамаа зураг шаарч. Эвэн нутагт байхгүй сайхан юм тутаа. Харин би сэтгэл заваад байна. Энэ хэдэг орчих явж болдог. Хөдөр минь. Чиний сургын гаргаад болоод өгөхгүй юу? За. Чамаг ирнэ гэж юусоо сонсонгүй шүү. За тэгээд ганцаараа мэдчихэв. Манайхан бүгдээрээ сайн бидтэй. Бид нар сайнаас мадаа ээлжээр хариулж ээлжээр амардаг болж байгаа. Өө тийм үү? Би чамд энэ хоёр намайг авчирлаа. Хурдхан уншаад өгөөрэй. Энд чи 3 хоногийн тань болно. Харин буцааж яд төхүүлт юм билээ. Би удахгүй ирнэ. Чи ханаа хожирч байгаа мó? Тийм би өчигдрөөс говьлоод. Манай тэнд дараа ортгүй. Хантаад байна. Манай энэ газрын гарц гайгүй шүү. Шин үдшиг хийх яасан бэ? Хийнэ. Одоо хамтаа завдахгүй л явна. Хүүхдүүд маань бичээд байгаж тарчаа. Үдшиг кинонд л намайг авчиж шүү. Миний орон дэмзэнгаа гоочихгүй юу? Дэмзэнгаа тэртээ тэргүй нарийн шууган дургүй юм чинь уухан тасл байх. Манаас энэ 3 дугаар нь. Миний тухай ч яах нэ. Танаас ч чөлөө ороо ийм амархан барьцсан юм уу? Харин тийм ээ. Аль хэзээ барьцсан штэ. Энэ хин бэ? Балбатартай төсгөө юм гэж юу? Нэр тийм ээ штэ. Энэ чихийн хараа. Яа, энэ юм дэс. Могоо гэж харлаа. Найз нь турх санаатай. Чи сандаа хэдэж шүү таяа. Үдшиг хэрэгтэй. Үдшигэн дээрээс хоёр дагуулад явах юмтай ож магадгүй гэж санаа. Муу чадварч байгаа шүү. Барихгүй байх чинь яагаад. За боожиг. Хүй хүн ирж чинь. Боо талд хам бүрхтэй. За тэмцхэн оо. Сайн байна уу? Хэрэг хүний жаргал эзгүй хэрэг гэдэг чи энд. Огт энийг л хэлээд байгаа юм шүү дээ. Хаа. Хахан хаан хараад авсан газар дугаад явдаг юм. Та дандаа халамжтай явдаг юм уу та? Автос уцахгүй шүү. За доо. Юу юм хараа. Наад нуруунд дээрх дөрвөл жим чин дуурдаг юм дуургах. Би радио холбоо цагилгаан сафери мэрэгжлийн хүн шүү. Эвдэрсэн бол засаад өгөлтэй. Бас уурлах санаатай. Та хэрэг зугаадганд би сатаа очихоо та. Би тантай тогтоо уулзмаар л байна. Дэрэгч хүнд чинь дургүй зэхгүй бол
Би хэзээч мэдэн шүү. Та ууснаа шингээчгээд ирсэн замаараа сурсан дуугаа дуулаад буцвал дээргүй юу? Ирсэн замаараа буцахгүй. Зорьсон хэрэгэн бүтээ. Дуулим хорвоо дуулахын чамаар заадахгүй. Чүү. Энэ цадаг баргаад таах юмсан. Ангийн андууд ажлаа сашраад зүгтаагаад байхад энэ саксуу залуу чиний үгэнд орно гэж ястай үлгэр бидтэй. Тэгээд бас тухтай уулзна гээд байгаамаа. Учрыг гаргаад хэлвэл ойлгох задаг гэж бодсон. Цаад. Чам таалагдаад байгаа юм байна л та. Чи ч засаад авахгүй байлгүй. Хүнийг басч болохгүй. Өөрчлөлт хийж болно шүү дээ. Хөөе. Миний дүүн чи ханаас гараад ирвэ? Та эзэнгүү тэмээ гэж бодоо юу? Ахан машина. Эсэнд суулгачхад ядарч явна. Ямар сайн даа. Чиний хэдэн тэмээнээс барьж татуулгасан надаа явах да. За. Миний дүү ахта тус болж үз. Эдлэгэн сургасан тэмээ даанч байхгүй те. Хөөж сүрэгт чинь бойлдоо тэмээ 2-3 харагдаж байлаа шүү дээ. За миний дүү ахта тус болж үзэлтэй чинь. Ахын машин нүх энд байгаа. Тэнд 2-3 хүн хатаж өгөх гэж байна. Тэндээс 2 хүн ирлээ. Танах нь. Өө, манай 2 ирж байгаа. Ашгүй дээ. Чи бид тэр зөв хэлжээ. Энэ талдам говьд бас хүнтэй тааралдаг байх нэ. Энэ хүүгээс би машина татуулах тэмээ гуйгаад. Дөө өгдваа. Таанчтэй. Дүүмэн бидэнд тусахгүй бид нар ч гөрөл болох нь шүү дээ. Маар. Чи эртээ айлцж яваад зүг гашлахчихсан шүү. Дахиад битгий гашлахчаад бидний нэрийг хөөдчихөөрэй. Би айлцсан юм уу? Тэр өдрийн халуунаас болсон шүү дээ. 3 дугаар баригад 29-40 литрийг өгсөн гэрэлмаа хүлээж авсан базаргээд мутаа үлдээч. Ингээд хэрэгтэй ч гэдэг болс та. Хөш гэрэлмаа. Хоёул уулзъя л та. Зүгэл хурдан тушаагаарай. Үжлэг хийх гэж байхад чи ингэж хэлдэж болохгүй. Аль босоо бос. Босооч багш өвгөн мэдэн суралтыг заана гэж зүгээр сурлахгүй зоож. Суралтыг биш тийм амар бүтдэг ажил биш юм аа. Би өөр ятаач. Миний найз зүгээр зогсохгүй. Өөр ажил томлогтой явж байна. Маа. Чихэр. Чи юун дандаа хүнээр ажиллая. Үш, чаач чи. Алив гар руу оролцсон оо. Яа. Алифтаа илэрэ. За.
Дэстэ балаасаа. Хүш чи яа би өөрөө хэлдэг. Чамаг хэлэн дээр айгаа. Уугш. За, элдүр зөөлөв. Өлөө. Чи өөр гараагүй чи хөө. За. Хүүхдүүд минь уулд гэрээ буулгаад унаа. Үдшилт хийх гэж байгаа маа багшаа. За, тэгээ гэрээ буулгад гин яаж вэ? Байр засчихгүй юу? Хөөе. За танартай. Дуулж уртхаа батаад эдмали хазсыг мартчих нүд. Хаанаас та багшаа. Бид нар таны хэлсний бүгдийг хийчихсэн. Одоогоор сүгээ даваад тушаачихсан. За. 3 хашаага барьчихсан юм чинь хаяа уулзахаж болно үсттэй. Өнөөдөр зөвхөн 2 дугаар ээлжийнхэн л үдшилт хийн. Багшаа. Та зиндэг наашны явуулж хаад хонийн төр харж яахгүй юу? Энэ хүн Баянгол доторж байгаа. За тэг явах үү. Агаа манайсаа дэмжиж алга. Би цэрмагаас очиад тас. Байхгүй юм лээ. Бага штэ. Завалсан байна маа. За. Хөшөөний. За миний хүүхдүүд магт хазаарч өдөр бүгд хийж сурцгаалаа. Одоо энэ бойл бурундгийг энэ хэмжээ байдлаар бүгд хийж сурцгаа. Бид ч даргууд. Тийм байна. За. Тарган тавтаа сайхан зулцгааж байна уу? Сайхан зурцгаа. За явж ирв үү? За явж ирлээ. Сайн байна уу? Сан байна. Сайн байна уу? За, манай залуучуудын ажил хэр зэрэг байна да? Зүгээр сайн байгаа. Сайн байна уу? Сайн байна дарга. Газрын гарч гайгүй шүү. Үгүй газрын гарч ч одоохондоо буцгаа шүү л байна шүү дээ. Тэнцэнгүй. Ноосныхоо дутуу гүйцэх арга байхгүй байж. Эд одоо ч ноос ханаас олох байд. Хэцүү яа. Та нар үжиг хийх гэж байгаа юм уу? Тий. Хамбургд Цэнд 2-т социалист уралдаан төрүүлсэн баярын бичиг гардуулах учиртай юмсан. Би яг цагаа олж иржээ. Хэдэн цагаас хийх юм? 20 цагт эхэлнэ. Оо, тэгвэл би амжихгүй. Алуу, залуучуудаас болов. За. Сайн байна дарга. За. Агаа нөгөө хүдэр чинь ирэхгүй гинэ. Хүдэрээ яах гэсэн? Үдшилтэд оролцоолох гэсэн. Эвтэйхэн дуулдаг гэсэн биз дээ. Уртын дуунд ч хоосонгүй шүү. Тэрнийг бид бариад дагвал яах вэ? Болшгүй. Цэргээс радио техникчийн мэрэгчлээ болж ирээд маллахгүй. Мэргэжлийн ажил хийгээд байгаа юм. Та нар сайн ярилцал да. Хүдрийг зөв талаас нь түшээд авбал тийм болохоо байсан ч залуу биш. Уучлаарай дарга. Би бодоод тартаа олзод. Тэгээд чи юу гэж хэлээ? Манай үдшилтэнд оролцооч гэсэн. Хүлийн авахч эвдэрчлээ. Ирээ засаад өгөөч гэж гуйж ингэж аваад ир. Хүлийн авахч ажиллагаатай юм чинь дараа хотлоо хэллээ гэж сүйд болно шүү дээ. Гүй ээ, би эргэтэн дуурахгүй болгоод байж хэл та. За одоо чихний бүглээ хонгойлогддог ганц хүлийн авахч юм бодийг хөтөлж авах нь. Чи яваад аваад ирээч дээ. Очоод хэлье л да. Октода танилцсан. Хүдэр. сайн байцгаана уу? Сайн. Хүдрээ. Биднээс өнөөдөр үдшилт хийх гэж байгаа. Тэгээд октод маань гоё байгаа юм шүү дээ. Цаа. Манай хүлийн авахч ажилтгүй. Бид нар чиггүүтэй л ажиллаад байна. Яаж гисэн юм бэ? Харин. Танаас нь яачих вэ? Цаан чинь хүлээгээд байна шүү дээ. Энэ утсан салцсан байна. Оо тийм үү. Гарийн хэм бий юу? Байхгүй. Одоохондоо ингээд торгооч. Заадаг. Би дараа агнуу авчиж байгааг юм зөвнө. Тэгээ. Октода одоо цөмөр үдшилтэд орцгоё. Та
Таач гэсэн орны үстэй. Би юу та? Бүжгэлж чадахгүй гэж миний янзыг үзсэн юм аа да. Бүжгэлдэг хүний хажууд миний бүжгэлэх гэж юу байх вэ? Та түрүү сайхан дуулалаа. Саваг үлчил тэр байхгүй юу? Харин та сайхан дуулж байдаг шүү. Агима. Энэ хөгшин харамны юунд дуудаа. Энэ үгээр манай үйлчлэг дутаад байна гэж. Хөгшин хар юм биш. Яах нэгтэй хөрхий. Чамд ямар ч гэм хийгээгүй шүү дээ. Ямар бидний үед ингэх биш. Тэгээд бас их чинь. Би одоо хоогоо явуулж шүү. Тэгж болохгүй хамбүрэгтэй. Хүдэр бидэнтэй байх ёстой. Хамбүрэгтэй. Чи харин нэстэ би хөргөж хөө. Би харахгүй огтд тагацсан ханаа. Энд олоо тахмуутай үстэ. Харин ч тагтай ханаа гэж. Миний нойр холжод байна. Би ч гэсэн хэдүүлээ хаалаа хийж иддэг байж. Ийм сайхан үйлчлэг хийж ээлж хоолч яамаа. Хөш. Өнөөдөр хамбургад яагаад ууртай байсан бэ? Хагийн мадлаа гомцсон байхаа. Нэрээ тийм байх шүү. Хамбургад бардан юм чинь. Агийн магаар аргадуулах гэж байгаа юм. Хүш охтуудаа. Хөвгүүдэд хідэж буужчих болохгүй шүү. Дөрвөн саналаа хүсэнгүй. Дараараа хүүхдүүдээ. 24 хүүхэд явах болжээ. Гэхдээ хайд. Дөрвөн болчихор саналаа хүснэ. Яаж явах вэ? Уучлаарай найзуудаа. Миний зүрх муу эмчлүүлэх шаардлагатай та нартайгаа явж чадахгүй. Тэ удлаа яриад байгаа ч тэ чи яваа. Цэрмаа. Чи яагаад гэнт бидэнтэй явах болсон юм бэ? Та нартай худлаа ярьж хацрах эвгүй байсан л та. Тэгэл би арын халахны бичгийг нурцсан. Бидний аав ээж насаараа мал дагаад одоо өндөр настай боллоо. Тэгэхээр залуучууд бид халаагийг авахгүй бол өөр хэм мал малах юм бэ? Тийм биз дээ? Тийм шүү. Балчны хөдөлмөр хөөс зурсганд хатуужиж шаардна. Тэрнээс бол зарим залуучуудыг зүрхэн нөхөд өгдөг байх. Хөөе, хотын залуучуудыг мал малах гэхээр үстэй талгай ард байдаг гэсээ. Тэгсэн хэрнээ мах идэх болохоор магнаных нь үстэй тэнийдэг гинэ. Октода, та нар өнөөдөр нэг юм ажигласан уу? Юу? Хүдэр гэдэг хүн цэнтийг байндаа шишнээ дэрэгт очиж зогсоод байсан. Тавныг жоохтаа. Ажилгүй аригчин хар юм хэн нөрөгч идэв. Хэрэг цэнд хүдэр сайн болох юм бол би баярлна. Найстаа олж олно. Хата бацгаая. Унтъя. За.
Маргааш хийний гар хөөлж гинцэн байхад хар. Сам, слушай, босооч. За. Чи юм ачаалуу? Гүй, эзэн мэддэхгүй. За, цөмөрөө баяртай. Чи одоо явах гэж байгаа юм уу? Бат намаа хүлээж байгаа. Найз нь явъя да. Хамбург дээ. Нааш. Айлаа гараа үзвэл. Гараа. Тийм. Нөгөө гараа? За. Ариун цэвэр шалгаж. Хүмүүс өтсөж байгаа юм уу? Тийм. За явж байна. Ариун цэвэр онцсон байна шүү. За баяртай. Баяртай. Сайн цуцгаж агаарэ. Баяртай. Гэрэлмаа ирж агаарэ. За. Агима баяртай. Хүлээж одоохоо. Сайн уу? Сайн байна уу? Явах уу? Хүш чи гараа яачих. Өглөө трактораас ахад насч итл. Сур тасраад гараа шалгуулчлаа. Яна хуульчин шүү дээ. Энэ тайд бооцгоё. Хин бидтэй агима? Үний шүү. Нэрээ хойлцоод яана. За баяртай. Баяртай. Хэрэг эзэн ч алдан боловтой. Хөөе нөгөө хэдэн шарман хавьд алга. Дуургай. Эртээр хэлгээч ийсэн залуус намайг урьж аваачаад тэднэр дуулж үжиглээд мөнч сайхан байна дээ шүү. Би хүртэл өөрийгөө мэдэхгүй дуулж бүжиглж явлаа. Тэр өдөр ястай нэг нарман гарлаа да. Тэгээд асантэй. Нэг залуу намайг дагуулж гараад тухрууны стад авах. Аюу. Би чамд хэлээгүй юу? Тэд чи яаж ч мэдэх болсон. Хулиганууд ч би. Хайрын гайгүй өнгөрч. За, орё. Чамд хадгалсан жаахан юм ч байгаа. Хүтрээ. Чи завтаа байгаа бол манай хэдэн хоног услаад хараа. Элгээштийн эзэн шангаас дооргүй шан өгнө гэж мэдээрээ. Тэгээ би осон чи. Сайн байна. Оо, манай зөвнөгч хөө. Орд үзэхгүй яагаа. Сүрэн, дүү чи нэрлээ. Сайн уу бата? Сайн. Би чамайг ирээсэй л гэж бодоод байлаа. Би уран зөвгөнлийн ном уншсан шүү дээ. Чамд ярьж өгнө. Чам шиг мөрөөдөгч, зөвгөнөгч хүнд бол их сайн зүйл юм лээ. Заарч. Харалтаа. Оо яана. Зүгээр. Битгий сандар. Би арччих юм. Чиний ингэний хоормог татсан. Баярлалаа. Намнуудыг үзчихээ. Би нүхтэй амсуулаад ирээ. Хөөе, хормог угаарай. Бэбиний хормог угаарай.
Агима. Оо, нааш. Ашигта. За. Юу гэж? Төрөөрөө дэшивдүүд ашигт. Доош иргүй яах юм бэ? Араагаа давхтаа концерт хараа заяа. Хэрэгжүүлээд цацаа. Унаж чадахгүй бол яах юм бэ юм штэ. Бидний мөнгө нийлүүлж авсан үцэд мөнгө үсттэй. Санаа их зов идчихгүй. Эвтхийн яах вэ? Гар хөдөө гэмтчүүд яах юм бэ? Дээр өцөн хүн шүү. Энэ ямар учиртай зураг? Энэ болдоотрын санаачилж хийсэн нүүдлийн халуусны төсөл. Бодохгүй бид бичээр дээр осон даа. Цаац. Оо. Чигээр хэр зурагч юм болж сайхан авсан байх шүү. Дараачихаа сони та хоёрын амжилтын тухай бичиж зургийг чинь аварсан. Ажиллаж явах сайн. Хортхон сургууль орох юмсан гэж бодох юм. Би чамд начин бодно гэдгийг хэлээ үстэ. Чи тэгээд намайг орхиод явах юм гэж юу? Би чамайг л гэж энэ дээрээ үстэ. Гүн бат ирж яваа хараач. Бата. Чи надад унахгүй ягаа? Чинэмэр догш юм байна. Би бүр хоёр очлоо. Тэгнэ би чамд хэлээгүй юу? Манай хүн чинь нүрээ тэхэн гой цоёо та. За, би чи явъя та. Чи өдөр та адуу маань чонол тоо. Уг нь та хоёртай цуг адуу маань маар байна. Даанч нөгөө хөдөрчин согтуудаа хүм задчих. Би очиж гарах талаар нь хөөцгдээ. Дандаа хүдэр. Чиний хайр хүн чинь тустай болчиход. Биднээсээ хэрэг бүтчихвэл бусдын хэрэг хамаагүй гэж бодож ерөөсөө болохгүй шүү дээ. Тийм үү? Би хөдрийг халтрах замаас нь лаврыг гэж батсан. Зүг биз дээ. Тэр өгшийн арын мань чинь дахиж уус нуруугаа хугалаж чадахгүй шүү. Холхонд байлгаарай. За хөдөр мэн. Залуучууд чамайг дааж авч байна. Бид чамд итгэж байна. За. Агима, чамд их баярлалаа. Залуу хүн ямар байх ёстойг харуулах юм байгаа үсттэй. Би өөрийнхөө бурууг бүр ойлгосон. Ойлгож л байгаа бол миний хэлснийг сайн бодоорой. Хүнд гар хүрнэ гэсэн чинь юу гэсэн үг вэ? Харин тийм ээ. Бизнес огтоо толгой ухаанаа уучхаад тэр. Элегэтийн эзэн эвлүүрийн дагаад гаргаж авлаа. Тэр эмэгтэйч гэсэндээ зүгээр байгаагүй л. Цор гэж хүний дургу хөргөж байгаа л тэр. Чи яаж мэдсэн? Аль шүү. Тэнцэн чамайг тоохчгүй байгаа биз? Тэгхэл хүнд. Та хоёр бүр ёр шиг хар ус цөлмөөдөл байсан. Ийм юм болох гэж байж л. Хөдрөө. Чи ойрноос соморвол манай жахноос ингэ тушаагаад хараа. Тэгээд би хөдөртэй шанаг нөө. Энэ бүх сайн сав. Зав хоёр лонгийн багтанда. Ма. тонслыг ээж аав нь хөдөлж байгаа сургууль явуулах болчихч. Сургууль явах сайхан хэрэг. Харин их эцэг нь ингэж байдаг чинь бус түүхтүүд маань ямар сэтгэл төрүүлж ямар нөлөө үзүүлэх үү гэдгийг бодвоштай юм даадаг. Ажилдаа сонирхолгүй бол явуулвал яасан юм бэ? Бусдаа чөдөр болох нэмэр. Муу байна гэд явуулаад тахтаа бишээ дарга. Доктор сургалтад ажиллуулж
ажлын дөрөвтэй болох юм хийжээд хэрэгтэй дээ. Тэнцэнгүй цаанаасаа зөвшөөрсөн юм лээ. Одоо яа гэх вэ? За сайн явж байна уу? Сайн явж байна. Сайн явж байна уу хэмээн. Батар нүүдэлдээ ядарч явна уу? Дуурахгүй байгааг бодоход яхаа ядарч яваа юм да янзэн. Гүй, ойр хавьд ус байдгүй. Тэгээд ус бараадах санаатай. Манай гэрэл магийн хэдэ хонч. Давгүй шүү. Тийм байна. Гүй тарха. Манай хэдэд нөгөө жижиг телевизээсээ бартаагүй эз. Санааны зоргоорч олдохгүй байх шүү. Олдвол өглгүй яах вэ чинь? Дараа тавгна гэж ам авлаа шүү. Би яг өгнө гэж хэлээгүй үстэй чинь. Хүүхдүүд маань хатуунд овоод өртөө болж байна. Манай хамбургад чи адуу ч юм болжээ. Тэр эмэг хангарын нуруунд тогтч байгаа юм. Чи дандаа хамбургуудыг магтаж байна. Тэр чинь бие тос их цантай. Би хамбургуудыг хүнд муулах дурггүй. Тэгээд ч хамбургуудад буруу байхгүй. За болид чиний зүг. За миний охин байцаатайгаа уулзч чадгүй байж. Агима! Наац явлаа. Сайн яваарай. Баяртай сайн сууж байгаарай. Хүй автода! Яг явах болохоор нэг сэтгэл хорогдоод байх юм аа. Таны дэд хүчтэй юм аа. За баяртай. Дээд сургуулийн мансгар очоод өдөөний бид нэрээ таахгүй байгаа юм. Та нар чинь тэгээд намайг гаргаж өгөхгүй юм. Энэ татлагаас самбраад яах вэ? Яах вэ байж? Эмний сургуулийн өдөрлөг хийдэг газар болохгүй юу? Өхөр маань чиргээд амах чинь да. Оо пас баяртай! Баяртай! Шуургаалтай намдаг байхад чи яваад хэрэггүй байхад Охтуудын маань санаа зовоод олтонд чадахгүй байх. Энэ юу төсөл зэрэг. би отрын нүүдлийн тэрэг хийх гэж бодож байгаа юм. Чи гинт авах захиач хаад. Хитэн тимийг авахцаар ирээд л явах юм биш үү? Эр хүний санаанд эмээлтэй хазартаа морь багтдаг гэдэг юм чинь онсон төлхүүртэй онгоц багтаж болно шүү дээ. Агима чи сайн сонсч бай. Айтко Кизим Соловьев нар сансарт 237 хоног аялсан гэдэг чинь хүн төрлөختөн өөр гариг ертөнцид хүрэх цаг ойртлоо гэсэн үг. Тэр аялал Монгол хүн заавал явна да. Чи минь явчих. Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. Дуурга хэдээд үг хайж аваад орчихлоо. Бараан зүсний хэдэн адуу баг үдийн алдад усанд ороод гарч ирсэн.
Тэр биш байгаа. Харнэх. Зинтэ. Би чам дотроо бодож авдаг хэдүүгээ. Хэлсэн. Танай нөхөж одоо манддаг юм уу? Миний би хамгаалагч байгаа юм. Чоо. Чин хоо солиулт. Таны хэлэх юм дууссан бол яв та. Манай хойлог муухай аштай шүү. Би танартай цог ажиллаж амьдрахаар шийдсэн шүү дээ. Чи намайг ойлгоно үстэй. Та ямар байвал би нөхөд хэлчихгүй дээ. За болтоо. Хойлог. За. За яах вэ? Хойлог надад дасах цаг ирнэ. Би сая ёстой сонин зүүдлээ. Зүйтэй магаш. Одоо ярихгүй бол би унтах чадахгүй нэ. Чи сэрээд сонсол та. Цахаа хүчтэйхэн цахилгаан станцаас нөгөөрэй дээ. Хөрөө сүхч гисэн дээ. Эртэхнээс нөгөл хүүхдүүд маань ажиллахад урамтай шүү дээ. За, нутаг минь. Хүчтэй энэ байгаа юм. Наад хоёрыг хол аваа. Энийг хараа. Хэнийг соходлоснаад өгөх юм алга. Өргөн мотор байгаа гэж хэлсэн. Зогтой би чинь энэ байна. Чамд омогдуулж өгч чадахгүй. Чи ямар чиний юм гэжтэй. Ямар ч байсан одоохондоо эзэн би. Эзэн юм аа мэдээж эргэн усаа хачдаг. Чи мэдэх юм уу? Дарга мэдэх юм уу? Хийхэндээ шмаг. Ажлаа яаж арга хурд дуусгах вэ? Хангад мөн чамрах нь нурах юм да. Одоо хадлаа авцаг бол. Ярахгүй бол болохгүй. Ядаж унаа хөсөгч ирэхгүй. Хоол ундч тасраад. Эдмаа чарахгүй ядарч. Тэгтээ би зарсан тохир хэрэгтэй. Амтсан хугацаанд ажиллаад дуусгах хэрэгтэй. Яаж ингэж болох вэ? Ажилд мах. Босгоорой. Ажилдаа гацгаая. Гид зөвдөд байна.
Ядраа тэрдээ босох чадлаа нүднээсээр хөдөлгөмгөл болоод байна шүү. Бид чинь хүн болохоос техник биш шүү дээ. Босоороо задуусаа. Ажилдаа гарцгаая. Та нар ажлаас төгшөөж атралд шивтгэдэг ч үгүй нөө. Та нар миний төд ажиллаагүй шүү. Өөртөө төд ажиллаж байгаа гэдэг ойлго. Босгүй бол би ганцаараа гарлаа. Босцоолоо ажилдаа гарыг. Алуу босоороо. За болоо. Чөөрөө босоо. Ажил хийгээд хахад бид бие харьлаж яах босцоо. Ой, мань хүн гинт тухаарч. Чи хурдаач гэж. Ажил хийхгүй шалтгаан. Мөн олчтой. Ёо. Тэнт биш юм уу гэсэн юм та. Нүхтэйгээ залцаа би их амрыг хараад идчих юм юм шүү. Аги маминийг чүнхэр баслаад байна шүү дээ. Хүрээтрээ. Хасангийн биений хаа. Энэ л мохроод байгаа. Төргөө явахгүй л болохгүй. Имчтод цаг алдаад яах юм бэ? Шууд аваад яа. Би марин тэргээр аваад яа. Та нар ажлаа их хүч хараа заяа. Эргэж ирэхдээ хоол хүн савчирна. Би тэргээ хэлж. За тэг. Бата маш. За. Хоцсон усаа. Надад халууны малга. Магицны мууч. Кара. Яасан ч удаа явж юм дээ. Чу. Имлгээс хийж байгаа хол. 2-3 хоног гарах байхаа. Оо, хамбург дэрлээ. Аа, тийм ээ.
Сайн амрагда. Сайн байна. Сайн явж байна уу? Ямар сайн уу явж байна? Ажил сайн уу? Сайн. Гасан зүгээр. Агима. Чи нааш. Юу болоо? Чи намайг дандаа хуурч явдаг юм байна. Би бүгдийг мэдсэн. Хаанаас та хамбургд вэ? Чам түүний гэсэн сэтгэл байхгүй. Мэдв үү? Тэгээ дандаа хүдэр гэж явдаг юм. Хамбургд битгий урлалтай. Би чамд хайргүй дээ. Худлаа. За та нар майхна тэрний хойно бариарай. Агима. За сайн байна уу? Сайн байна. Улаан барилцгаар сумын залуучууд 3 хоногийн хугацаатай ирж байна. Ямар сайн. Бид даваараа нэг юм хийсэн байгаа. Ахлагч саранч юм. Сайн байна. За та хоёр сайн ярилцж ажиллаж авчуулаарай. За. Дарга. Бидний энд ажиллаж байгаа юм чинь нөгөө хүнд ногдох 100 кг танаас чөлөөлөгдөх үү? Тэгэхгүй шүү. Харин эндээсээ түгээд босхийг бод. 3 хоногт дарагдахгүй их ажил байна. Яахаараа та нар ажлыг дандаа бүтэхгүй дагаас нь боддог болсон бай. Чинаш. Хүүхдүүд махнараа цаагаар юу олон залгаж өгье. Тэнд үлдэж бидний нэг авах юм шиг байгаа. Харин. Тасма. Тэнгэр цуцаа талан зүгээр юм уу? Ажил би харин. Харин хайжууд зүгээр биш ээ. Нэрч тийм. За Агима. Танайд аймгийн бүх сумын залуучуудын төлөөлөгчид ирнэ. Сайн бэлдээ. Бэлдээд авч явах уу те? Ажлаа танилцуулаад байгаа байдлаа үзүүлчих юм байгаа ч те? Юу гэсэн үг вэ? Бид нар чинь нэрээ хамгааж үлгэрчээж байх хэрэгтэй. Жишээлбэл сумын замын дагуу цэнд хонь хариулаад явж явах хэрэгтэй. Би төлөөлөгчдийг аваад бичээ дээр нь уулзаж ярилцсан. Харин илгээлтийн эзний ингэрч жижиг бичиг. Тэрэн дээр нь урагшлах зам нэгдлийн илгээлтийн эзэн тэргээд нэр нь байвал таних ялбар. Бас мачны хариуцлагыг дэвшлүүлэхэд ашигтай. Гэнгэ та нар жиг талаад би юу? Их муу байна. Би та нарт аваач чимнэ. Харин үний та нарын хөдөлмөр өдрийн өснөөс суудах шүү. Ер нь надад таах гэдэг нэг цайл. Хоёрт ховсон байрагтай шүү. Танай гэрийн тогтчлт гэж. 3 орноос өөр юм алга. Энэ талаар дарагтаа ярьж тусгай байр бэлднэ. Тэгвэл залуучуудаа ирсэн хүмүүст дадамжихаан тавьчуудах хэрэггүй гэж анхааруулах юм байна шүү. Үгүй. Төлөөлөгчтэй уулзаж ярилцах, ажил төрлөө танилцуулах хүнийг тусад нь бэлдэхгүй юу? Дарга. Энэ чинь хэцүүх ажил байна да. Харин хялбархан ажил гэж? Танахаар нэг залуу байн байрдаг болсон гэж би сонссон. Хөөхөн хорхоо торгүй амт. Хатамцсан үедээ дашгинда. Таны хаач гэж хүн тусрах уу? Уг нь сайн залуу л да. Гэхдээ найз нь кино жүжигч болж ижил нөхөртэй болно. Оо, цахилгаан мотортой болсон биш жаргаж байна. 2 мотор ирсний нэг нь найз тавих гэж их зүтгэсэн гэж. Хамбургд намайг ойлгохгүй. Хөдөртөө хардаад ит. Хайрт
хайртай бол хартай гэдэг. Хайртай бол намайг юу гэж алах вэ? Юу? Хамбург чамд зодсон гэж юу? Хамбургд ерөөсөө өмхийн үнэс юм шиг яриачаар нүдэнд нэг л хүйтэй. Би өөр чамд хэлж чаддгүй байсан. Чимдний сэтгэл гэдэг хэцүү. Чиний хэлдэг зөв. Тэртээ хамбургд надад хамгийн сайхан харагдав. Уучлаарай. Найз нь ч гэсэн юу болоод байгаагаа мэдэхгүй л. Өдөр сайн залуу шүү. Хүнийг таниа гэдэг далаагаас сууч шүртэгтэй адилхан. Цайвцлаа. Нөгөөх нь хэцүү дээ. Юу вэ? Хоолоо. Хоол болчих. Аагийн сүүлийн сар ирээгүй. Нэг ирэхлээр нэг юм авч болохгүй. Ганц хүн чинь бар зөксөн юм үзлээ яах вэ? 2-3 гадуур хцээр цаанд хийчих үү? Чи тэгээд дараа нь яах болохгүй л үү? Хөш, телевизээ асаач. Баримтцэг нь авчи. Таны гайхам шиг хор уршгийг сандгүй юм байх та. Тэр дайны тухай яруу найрагч бүрүүд орж юу гэж хэллээ? Амар юм аккаунтраач. Бодлоо. Энэ дайны талбарт борооны тусал газар тунлгүй ширээсэн жадны үзүүрт бодорч шинэлийн хормойд хатаж байсан. Өвснөгөө тэр газар үлний дороос өндих завгүй хаврын цэцэг зуураар хатаж халуун зунаар шуу буцаж байсан. Хиндэ? Яа, үтрээ. Үнэхээр чи. Сайн уу? Ямар хатчихсан байна? Ороо. Ой. Чи сайн байна уу? Сайн байна. Чи ч минь харуулсан бороо хаа гэж явах юм бэ? Адрах юм орцоход. Оцтой нөх уур дараг төрчлөө. Арт төрчээ. Одоо ч хатрын мэрэнд явуулсан. Явуулдаа. Чи гарч бич. Чин юу сонирхол явж байх юм. За, сайхан амарч байна уу хөдрөө? Сайхан, та сайхан амарч байна уу? Сайхан нь амарч байна. Гочих нь ордо манахаар үзэхөөр бajаа шивдэ. Би эдгээр систем аргаад тэмээч юм болсон шүү дээ. Тэгээд чи тэднтэйгээ таарч байна уу? Байгаад бодвол юм шиг байна. Сайн хүн санаагаараа гэж сайхан газар тааралдаад талаа. Манай авгаа чамайг сургалаад би сая хашаа готыг харнаг ороод ирлээ. Тэгээд энэ зайлгийг харчихсан чинь дэвчиж болтгоо. Дуурга. Надад задлаад юу вэ? Юу. За, дуслаас ч нь болж нэртэр ажил амьдралгүй болох шахсан шүү дээ. За, тэгээд ч тэмээг олсон. хуваагаад уучин чинь юу болдгийг. Тэгээд ч үдээд тэмээ усгүй байсан гэж чадчих. Болсоо. Усгүй аюу. Чиггүй. Син болгоч. Жохоо. Манай хүмүүст мотог чимэт.
чамайг явснаас хойш 3 тийм орсоргүй боллоо. Тэгсэн чинь манай малыг тоолох болчиход. Гочиха 3 тийм өгс тоолуулаад буцаагаад авчаач. Дуургай минь. Яаж болдг юм бэ? За ямар бүр очих гэж байгаа биш үү? Ахама хөдөлтэй ханган өгнө. Өгч. Зүгт. Аваад. Хүүхдүүдийн хийсэн цагаан идэгч хүн амтэн магтаж орж байна да. Энэ орхон харуул чинь өвөөсгөн шүд муутагд мөнч та. За угаалт чухралтлаа. Өнөө хэдээс өрөөрэй явъя. Өнөө өдөгчөөсөө хаалга боловч байна уу? Балгажлээ. Хаалга шүлээд өвдчихүүл яа нү. Хой хүн байна уу? Хаалга өгөөч. Хаалга. Чи юу гэж хашаад хаалга өвчгээд байгаа юм бэ? Наад чи сангийн гэр шүү. Өчтөрч агсан дайсан багтаад байна уу? Гэрэл маа би хурдан гарчаад ороод ирээ чи уцаагаад хойдчихоо. Тэтгэр аахгүй агийн аваад ирсэн. Өөрөө ирж байгаа юм. Гэрэл маа. Би зүтгэжтэй. Агимат доотач. Хой. Хоцлоо. Тэтгэр аахгүй. Чи зам яах вэ? Яах нь? Би ханийн яхаа байсан шүү дээ. Тэгвэл арай эрдэнэ талаар дуулж идэх үү? Аар бол 100 кг, ээдгүй 50 кг, бяцлаг 50 ширхэг. Энд харийнхаа өсгөн зурч. Чи заримдаа зурлаггүй арилаад өгдөг шүү. Заавал очих шүү. Би чамтай уулзах гэрэнд гарын үсэг дурлаа шүү. Чи яавэ? Би бүгдийг мэдсэн. Чи бүр гэртээ оргонооч. Гарахгүй цаажилдаг болоо юу? Би чамаас автай. Зэрэг татах дуудлагч ирсэн. Хамбүрэгтэй. Чи намайг ойлголтоо. Ойлгосон. Бүгдээ ойлгож байна. Амраа юу? Хөдрөн чи төвчгөн жах шүү дээ. Огтудад ирч чадлаа гаргаад яах нь вэ? Хөдрийг хэрэггүй баргаад багсан. Тэрнээс л манай баргаад энэ төр унж гүцлээ. Аягийн мод таалтаа даун байлгүй. Хөдөр минь. Чи хүний итгэж таахгүй. Итгэл гэдэг тийм чамд юм биш шүү. Уугаад татахгүй цаг ирсэн юм. Би чамд авъя юм хэлэхгүй. Чи манай хамтнаас явъя гэж бодож байгаа тэр биз? Хэдэн тийм өгснө би өөрөө ч мэдэхгүй. Гэхдээ тэнийг олж ирнэ. Намайг уучлаарай.
Үсээ хуурч тутамасан. Хүнээс хулгайч тоодсон гэж дугрыг аймгийн шүүх дуудаад явчихсан. Ямар хулгайсан биш үү? Чамтай дахин зодлосон ба. Ямар муухай санаатан хошуугаа үзэлдэж явдаг юм аа. Тэр манай орон тийм яа. Баагаад. Эцэг орон тийм таасан хэрэг. Тэг. Охин манай алга болсон орон тийм шиг. Сайн байцгаана. Сайн байна уу? Та сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Танаа гурван хатыг чинь тойр шамднаас олж ирлээ. Ноос өссөн өглөрчгээд таачтай. Хин одоо ирээд олоогүй юм. Хөөмөн мадыг чинь хөөцөлдөж байж мал болгонаад. Наад машин чи өөрийн даад хэмжээ байдгийн шүү. Энийг ажиллагаад нэг шүүд болох та яа. Тэгвэл өөр жолооч олохгүй юу? Дээр лав ачуулахгүй. Таавал чиний надад станч Жонас болоод хоёрцох та. Тамигт. Миний зургийн байх хэрэгтэй юмсан. Яасан гэлөө? За яах? Маргааш бид буцлаа. Би чамд олон зураг дурсах гэсэн алга. Гол дөр хэцүү юм байна лээ. Зүг чигээ мэдэж яв гэж энэ луужинг дурсахыг. Захиа бичиж байгаарай л да. Миний хаяг. Баярлалаа. Би маргааш ирж гаргаж өгнө. Бид өнөөдөр Эхорно батлан хамгаалах хүндтэй албанд нөхдөд үлдэж мордуулах гэж байна. Энэ бол та бүхний өсч өндийс иргэнийхээ нэр төрийг хамгаалж чадах болсныг хэлж байгаа. Одоо манай халамжлын хүмүүжүүлэгч авраг мачин Дэнзэн гойв хэлнэ. За миний хөлтөд энийх Монгол орныхоо соргог нүд сонорч их болж яваараа гүн. Эх оронд чинь энүүнээс илүү өндөр итгэл гэж байдгүй юм шүү. Цэргийн албанд мордж байгаа та хоёр албаа хаах хугацаанд бидэнтэйгээ хамт энэ баригддаг хөдөлмөрлөж юм гэж бодоорой. Та хоёрын хариуцжсэн малыг нэгдээс нь маллаж хөдөлмөр өдрийнх нь хөлсөөр ирэхэд чинь орд цагаан гэр бариад хүлээж явахаа амлая. Ini хараа. Ийм үхэндээ танилцдаг чи жастаацтай юм хош. Эмэгтэй хүн юу дурсах зүгээр вэ? Эмэгтэй хүн дүү. За байцаа.
зүйлд альчуу. Агиманы хай мэрч байна. Аягийн маа чамд сайн хийгээд шүү дээ. Чи тэрнээс уушлах уу? Цааш дандаа өөрийгөө зөвтгдөг шүү дээ. Тэрэнд ямар ч буруу байхгүй. Чи тэр нь ойлгох. Надад зүйлтэй өгчихгүй. Яах нь вэ? Надад их хэрэг болоод байгаа маа. Би чам дараа энэс хоёр зүйл өгч. Би одоо чамд өгчөөд өчгөн чэжээ гаргаж явж байгаа. Үдшиг дуусаад авъя л та. Чи надад сонсож таа. Өнөө хэлвэл Чи энийг хараа. яах вэ? Айтайх байх юм. Чи таваа заяа. Баярлалаа. Чи намайг итгэдэг юм байна. Тэгэхээр чамд юу хэлэх вэ? Амьдрал үннийг харуулна. Харин захиа бичгсээ өрөөс мэдэрч. Бидний гаргаж өгөх гэж ярьж байгаа юм байна. Биднийг үш сүрэн гаргаж өгч байгаа байлгүй дээ. Энэ манай сүрэнд нэг сайн болсон шүү хаантай. Хаа сүрэн! Дүүч нэрлээ! Папа! Наашир! Нааширта! Зайс бид нар бичлээ. Сайн яваарай. Өөрт чинь энийг дуусгах болох. Ямар гоё зүйлтэй. Их баярлалаа. Өөрөө миний хаягийг мэдэн үстэй. Мэднэ. Хой сүрэн! Үлдэхгүй юм явъя л да. Баяртай. Захиа биччихэн шүү. Бичнэ. Сүрэнгийн дөө баяртай. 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 Сайн сууж байгаарай. Энийг зогсон мал ямар цаашрагыг давт юм байгаа үст. Цодох таамнасаа. Ороо ууланд гарч сонгон төгөө. Тэгээ. Тэнд цагаан тэмээ цайгуу гэж агуу байдаг юм. Монголд нь мөнгөн дөрөө байдаг юм гэлээ. Тийм үү, ямар сони юм бэ? Сонгон төгтөө очиж үзье. Хэнээр үдиндээс харин хүмүүс элбий ч баавдаг байсан гэж ярилцсан. Тийм үү? Ямар сони юм бэ? Хөдрөгөө. Энэ чулууны танд бас нүх ах шиг байна. Айду. Хачима. Ургач шиг байх юм.
Яам нөхөө. Хүүхдүүд нааш ирсэн. Нэрэн чи Нөгөө мөнгөн дөрөв байх юм биш үсттэй. Орж болохгүй шүү гарсан. Цаанаас чинь их чон гараад ирвэл яах юм бэ? Юу болон боо зэрэг вэ? Цагаан хамын зэргүүд энэ нутгаар их явдаг байсан юм лээ. Тэдний юм байж магадгүй юм да. Дуудсагт хамаагүй гаргуулж болохгүй. Хайр хүсмэс хэрэг хурдан мэдэгдээ. Али. Тэнзунга би зэрэг ядуу хаасан хүн. Тэр дундаа бүр сапиор юм хэрэглэр гэж хаанхын зэвсгэнд явах мэдээ. Үгүй ээ гэж чамд хэлчихээ шүү. Чиний тэр сайпер мэпэ ямар хамаагүй. Али гарцгаа. Сэнтэй! Чи хурдаараа. Би Хамбург театр дээр очихлаа шүү. За. Томик сая ирчгээд юу гэж яаруудаад байгаа юм бэ? Өчигдөр агууд олдсон зэвсгийг уус дахиад дагаад оруулсан. Намайг оруулахгүй гэж их заваасан шүү. Амь насан аюултай тийм ажилд оролцох гэж ундаа зүтгээдээ. Аюулыг ярьж амьдралыг тэтгэх зориг сэтгэл байхгүй амьдрахын учир байна уу гэж. Аги манад хийсэн. Харин чи маргааш хамаагүй би чи нүгэд холдчихоорой. Би чамайг олохгүй шүү. Явдгаараа яваад хүлээдгээрээ хүлээндээ. Ирээдүйд олон соёолно да. Амьдралын өнгөрсөн богино үеийг яг цагаан цан бэ. Та залуучуудад хандаж юу хэлмээр байна? Юу ч хэлэвтэй. Амьдрал хүний ойлгож итгэж явах чухал юм байна. За би гоохоллоо. Баярлалаа. Баярын ажил амьдрал сайн. Москвад очоод их юм үзээд ирээрэй. Баярлалаа. Баярлалаа.